YouTube-с листе хамтгаа ирэх мөндөд үзэгчд зон олон монголчууд даа 17 дугаар чарны сайжруулах чимээх усан барс жилийн сар шинийн мэндийг айлтхан дэвшүүлж уран бүтээлч бүхэн баярлан цэнгэсэн бидний цагаан сар нэвтрүүлэг энэ хүрээнд өндөрлөж байна. Эрхэм та бүхэндээ ирж байгаа сар шинийн мэндийг дэвшүүлж айл хотлороо аз жаргалтай амар хамгалан тэгш дүүрэн жаргахын өрөөлийг өргөн дэвшүүлье. Хотолцон олноор илгээрээ инх амгалан төрлөөрөө төвшин амгалан инх тунх сар шиндэн сайхан шинлээрээ